1. Ээ! Залуудаа. Үхрийн модны давирхайгаар нааж байгаа тоглодог үн юм байлаа. За, амжилт. 12 13 14, яа яа. Гаацлаа, яа яа. За, ийм гоё сэтгэл гарч шүү. За. Манай Отгонбаяр ах маань одоо шар хадны одоо энэ Нарлаг гэ те Нарлаг гээд худалдааны төвийн урд талд одоо шар хадны эцэс дээрх болсон тэвний тэмцээний маань одоо те бааталд оролцоод одоо 20 30 залуучуудаас ингээд өрсөлдөөд ялагч болж чадлаа. За, сайн байцгаана уу. За, ингээд манай пэйж хуудас шар хадны эцэст нь Нарлаг төвийн үүдэнд ирсэн байна. За, ингээд залуучууд маань тэвний контентэнд оролцох гээд хүрээд ирсэн байна. За, өнөөдрийн дугаар бол онцлогтой. За, юугаар онцлог вэ гэхээр өмнө одоо 1000 төгрөг, 2000 төгрөг тараадаг одоо ингээд эхлээд таниулах байдлаар явдаг байсан бол энэ удаагийн дугаараас ахуулаад за ерөнхийдөө бол шууд одоо угсраагаараа хооронд нь ингээд хасагдах зарчмаар яваад тэгээд одоо яг хамгийн сайн одоо угсарсан финалдсан одоо улсууддаа илүү шагналынхаа дүнгээр өндөрсгөе гэж бодсон юм аа. Тэгээд түрүүлсэн залуу маань бол 200 мянган төгрөгийн ялагч болно гэсэн. Дараалсан 5 угсралт хийгээд финалдаа явчих. Залууг чи харж ирсэн юм шиг. 1 2 3 оо. Ээ. 2 3. За, дараагийнх нь. За, шар хадныхан хүрээ дээрээ чи штэ алаад өгөө 70 мал угсардаг л гэдээсэн шүү уг нь. 1 2 3 4 5. За, болсон шүү. За чи финалд нь орно гэсэн үг. За ингээд энэ залуу финалд орно шүү. За. За, 1 2 3. За, дараагийнх нь. Сайн байна уу? Аа, сайн байна. Хэдэн жилийн өмнө тэвийг тоглож байсан бэ? За, одоо ах нь одоо 47 тавьд чинь нэлээ олон жилийн өмнө тоглож байсан. Аа. Тухайн үед сайн л хийдэг байсан байх тий бол. За, эхлэе. За, байдгаа. 1 2 3 4 гой ганц 5. Ой, гоё шүү, гоё шүү, гоё шүү. За. За, 5 угсарсан дотроо финалд чи гэдэг байна шүү. 2 3. Ээ. За, 1 ой 2 амар өндөр өсгөж шээ. За, 1. Эй, за. Дараалсан 5 угсралт. За, 1 2 50 бол угсардаг л байсан тэгээд одоо. За, 1. Эй, за байлгаа. Тэгээд зарим нь нэлээ хэдэн гэж. 2 3 4 одоо ганц. Ээ 5. Энэ нэг амар өндөр. За, болсон шүү. За, дөрвөн хүн байгаа тий. За, хэдэн жилийн өмнө тэвийг тоглож ирсэн бэ? Оо, 30 хэдэн жил. Залуудаа хэд хийдэг вэ? 25 угсардаг шүү дээ. 25. Тэгэд одоо ингээд тэвний контентыг маань үзэж байгаа юу? Үзэж байгаа. Харсан уу? Залуунаас дурсагдаад гоё яваас та. Тэгээ өнөөдөр яг таарсан байж та. Тий. За, амжилт хүсье. За, нэг. Аа, гоё шүү. Хоёр. Яа яа. Мундаг юм аа. Баярлалаа. Хуучны хүн байж шүү бас те. Дараалал шууд хоёр угсарч шít. Нэг. Нэг. Аа, гоё. Хоёр. Оо, гоё штэ. Гурав. Дөрөв. Ганцхан. Тав. Аа, гоё. За, болсон. Аа, Монгол хийсэн. Болж болж. Нэг. Хоёр. Аа, гоё. Ээ. За за. Амжилт ихс. Та тоглодог байсан юм уу? Залуудаа. Үхрийн модны давирхайгаар нааж байгаа тоглодог үн юм байлаа. За, амжилт. За, амжилт. За, эхлэе. Тэгээд ерөөсөө болио, ерөөсөө болио. За, 1 2 3 4 ганц штэ, ганц ганц ганц. За, 5 болсон болсон. 1 2 3 4 аа, гой гой гой. Тэнд их гарчлаа. 6. За, болсон шүү. 2 гой 3 4 ганц ганц. За, 5 5. За, орсон заа. 1 2 3 4. За за. Юу вэ? Таныг оруулчих. За. Ингээ 10. Угаасаа дуудсан үнэж та юм байна. За. Ингээд 10 шүү заа. За, манай 10 залуу нааш. Өө. За ба. Аль аль үлээ. За, ингээ заяа. Энэ 10 залуугаас те хамгийн сайн хийсэн 5-ыг нэг шалгаруулъя заяа. 5 заяа. Тэгээ тэндээсээ ахиад бүр хоёр болгоод ингээ шигшээ явчих заяа. За, тэгээд нэг л боломж байгаа заяа. Нэг хүнд нэг л боломж байгаа шүү. За, хэнээс эхлэх вэ? За, эхлэе. За, 10-аас бусад нь сайхан зай тавиад өгөөрэй. Боломж нь бас те хаагдчих вий дээ манайхаа. За, чи өөрөө тэгээ салхи малхиа тооцоолж байгаад үзнэ шүү залуу. 1 2 3. За, 3. 1. Ээ. Байдгүй юм даа. А? 2 3. А? Монгол талтайгаар уу? Үгүй, энэ чинь тэр сайн тоглох хүмүүс алга шүү дээ. Тэгэл ингээл тааруулаад хийж шүү дээ. Ой, за. 2 3. За. Хүртгээ тайлж байгаа. За, 3-тай 2 байна те. За. 1 2 3. Э. За, 3-тай 3 шүү. 1 явж байгаа шүү дээ. 2. Тэгжээ. За, 1 2 3 4. Оо, гоё шүү. 5 6. Яа, за. За, 6. 1 2 3 1 2 3. За, яа. Гуравтай хэдэн болчихваа. Йоо. 1 2 3. Ээ, юу вэ? Гуравтай чи таван хүн болчлоо. Ээ. 1 2 3 4 5 6 7. Аа, яа яа. Нэг нь хаа байна? А, чи юу те? 4 4 болчихсон шүү дээ. Энд 3. Үгүй, энд 3 тийм шүү дээ. Тэгээ болчихсон шүү дээ. За, манай тав одоо ингэнэ за юу. Манай таваас одоо хамгийн сайн хийсэн хоёрыг авч үлдэнэ за юу. Хамгийн сайн хийсэн хоёр. Тэр хоёр нь хоорондоо бааталтаад тэгэл ялагч шүү за юу. За. За, хэн нэ? Ой, түрүүлээд эхэлсэн сайн хийгээд байна шүү дээ. Түрүүлээд эхэлсэн сайн хийгээд байна шүү дээ. За. За, энэ ч одоо шар хадны нэр сүр байна одоо тий. 1 2 3 4 5 яа яа яа. За, 5. 1. А, унгаа өгөөч чи ахиад нэг гэж тоолно шүү дээ. Эй! Яамаа. За. 1. Эй. Яг салхи малхи өөрөө хүлээж байгаа. За, юунд яардгийг? Тэр оронд ганц дуу дуулчих. Нэг. Ээ! 2 3 хийхэд болоо шүү дээ. Нэгээс дээш хийхэд болоо. Манай би нөгөө чи нам За, баярлалаа. Нэг нэг шүү. Дөрвөлээ нэг нэг юм уу? За, 4-1 ахитай ах ёо. Яач вэ? Өш энэ арай чи ийм юм болно гэж бодож байсангүй шүү дээ. Энэ ч одоо бүр юу болчих вэ энэ шар хадан дээр. Харин тий нэр сүрээ бодлоо. За, 1 2 3 яа. За, 3 шүү. Энэ бол сайн байсан. За, одоо За, 1 1 2. За, 3 2 те. За, 3-ыг давахгүй бол тэгээд байхгүй юм биш тийм үү? 1 2. Эй, за. За, 3-ыг 2 3 ганц 4 5. Аа, за. За, 5 6 2 те. За, гарч байгаарай хүүхдээ аваад гарч байгаарай. За, юу яа? Одоо манай хоёр ингэ төхөө. Би бол одоо боломж олгоё за юу. Эхний нэг удаагийнх бол хэцүү шүү дээ, те. Нийлбэр дүнгээр чинь гэсэн үг за юу. Тэгэхээр 3 3 хийн за юу. 3 3 хийн. Хамгийн өндөр оноог авсныг нь хэдүүлээ тоолч. Төхөө манайхаа. За, тэгээ. Тий, ээлжлээд явна. Тэгээд хамгийн өндөр оноог нь тоолно гэсэн үг шүү. За, энэ ахын тоог энэ хэсгийнх нь тоолчих за юу манайхаа. За. Энэ ахын тоог ийшээгээ тоолно шүү. За, 1 2 3 4. Яа, за 4 шүү. За, манайхаа 4 шүү, чэйжлээрэй. 3 3-аар нь явуулчих байсан. Үгүй шүү дээ. Болохгүй шүү. 1 2 3 2 2 дутуу шүү. За. За. 1 2. За, одоо ахад боломж байна шүү. Тий, 6 2 6 2 6 2. За. За, сайн салхи малхи ах хүлээж байгаа да. Юм гэдэг нь арийн штэ. 1 2. За, байж байгаарай. За. Тэвх хэдэн жилийн өмнө тоглож ирсэн? За, 30 жилийн өмнө. За, ер нь одоо нэг бааталд орж штэ тий. Ерөнхийдөө 200 мянган төгрөг хэрэв хожчихвол за яг өөртөө одоо юунд зарцуулъя гэж бодож байна? За, 200 мянган төгрөг хожчихвол би өөрт чинь контентэд чинь ядарсан хүмүүст туслаарай гээд үлдээнэ. Оо, тийм үү. За, ямар гоё юм. За, ингэж шүү. За, 200 мянган төгрөг хожчих юм бол өөрт чинь контентэндээ зарцуулаарай гээд буцаагаад өгөх юм байна. Би тэр мөнгөөр нь контентоо хийх юм байна шүү. За, дараагийнхаа ядарсан хүнд туслаа гэж. За, ийм гоё сэтгэл гарч шүү. За, мундаг юм аа. За, 2 3. За, ингээд юу билээ? 9 9 9 4. За. За, байж байгаарай, байж болоогүй шүү. За, ингээд. За, одоо хэдэн жилийн өмнө тэг тоглож ирсэн бэ? За, энэ 7 дугаар ангидаа л тоглож байсан. 7 8-даа тоглоод тэгээд 6 7 8-даа тоглосон. Тэгээд одоо бас 31 2 жил болж байна. Тийм. Уг нь тэгээд их гоё тоглоод энэ контентыг уг нь ийшээ шар адар эргэж би уриалсан. Тийм. Тэгээд энэ ирсэнд их баярлалаа та танай хамт олонд. За, баярлалаа. Баярлалаа. Тэгээд одоо хэрэв ялагч болвол те одоо нэг 6 хийчихэд юу лээ? А 5 хийхэд л те 5 хийхэд бол 9 болно. За, 6 хийчих юм бол ялагч болох нь шүү дээ. Дараалсан 6 хийчихвэл ер нь одоо 200 мянган төгрөгөөр юу хий гэж бодож байна? Ой, энэ юунтайгаа бүгдээрээ тэгээд хуваалцъя да. За. Энэ хүн маань болохоор за энд одоо энэ контентыг үзэж байгаа болон оролцсон бүх хүмүүстэйгээ хуваалцчихъя гинэ. За. За, амжилт. За, дэмжээрэй манайхаа. 1 2 3. Йоо! За. За, ахаа байна. Оо, ард байна шүү дээ. За, нааш нааш. За, нааш. За, ингээд манай контентын ялагч боллоо. За, өөртөө чинь баяр хүргэе. Эхний ээлжинд. За, баярлалаа. Тэгээд ер нь Тэвгийг бол одоо хүүхэд залуучуудыг би бол те өдөржингөө тогло гэж ерөөсөө уриалдаг юм шүү. Тэгээ ядаж нэг өдөрт нэг 10 минут хийгээд хөдөлгөөний дутагдлаасаа гарчаасай те. Тэгэж бодоод л ингээд уриалга хийж байгаа. Тэгээ энэ чинь нөгөө нэг утас шиг биш ингээд нөгөө амьд харилцаа үүсэж байгаа. Одоо энд ингээд хар л даа. За, сүүлийн бараг 10 жил ийм болсноо. Бид нар ингээд те гоё ингээд цуглаж чадж байгаа шүү дээ те залуучууд гоё нэгдэж чадж байгаа байхгүй юу. Ингээд амьд харилцаа үүсэж байгаа. Тэгээ та нар бас өөрсдөө залуучууд найз нөхдөөрөө гоё тоглож байгаарай. Ээ. За, хэлэх ярих юу байна? За, би энэ тавир мандж байгаа тэвэг сайн тоглоорой залуучуудаа гэж. За, баярлалаа. Манай Отгонбаяр ах маань одоо шар хадны одоо энэ Нарлаг гээд те Нарлаг гээд худалдааны төвийн урд талд одоо шар хадны эцэс дээрх болсон тэвний тэмцээний маань одоо те бааталд оролцоод одоо 20 30 залуучуудаас ингээд өрсөлдөөд ялагч болж чадлаа. За, тэгээд би анх яг ингээд нөгөө хамгийн сүүлийнхэн финал болохын өмнө асуусан. За, энэ 200 мянган төгрөгийг одоо ингээд хожоод юу хийх вэ гэсэн чинь за би өөрт чинь ингээд контент хийх одоо үйл явцад чинь ингээд өгчөө. Тэгээд миний өмнөөс төлөөлөөд ингээд очоод тэр хүнд баярлуулаарай гэсэн те. За би тэгээд бид нар юм лээ. Отгонбаяр. Отгонбаяр гэдэг ахынхаа одоо захиасаар дараагийнхаа контентэнд энэхүү 200 мянган төгрөгийг одоо нэр устдаа зарлж байгаад ингээд өгөх нь байна. За тэгээ манай дараагийн контентны одоо оролцогчид бол Отгонбаяр ахын зүгээс очиж байгаа 200 мянган төгрөг байх нь шүү. За баярлалаа. За бүгдээрэнд нь баярлалаа манайхаа. За гоё шүү, гоё шүү. Гэхдээ эндээс бас авууштай тал байна те. Ингээд энэ саяны Отгонбаяр ах маань ийм гоё уриалга гаргаж чадлаа шүү дээ те бас. Энэ бас гоё байлаа шүү. Аа, шар адал тэгж чадна даа. За, ингээ. Би яг минут харчих заяа. Тэгээ манайхан өөрсдөө тоол заяа. За 15 минут би хүлээ. Тэ? 15 минутанд дараалсан 15 угсарсан хүн байвал би ахиад 100 минут өгч. Болж байна уу? Чадна ёстой манайхаа. За, бүжигч бүжигч газ зүгээр. Нэг, хоёр, гурав, дөрөв, хойшоо, тав, зургаа, долоо, найм, ёс, арав, Эй, 11 12 13 14. Яа. Гац нотлоо яа. Яа. Бас урамшуулаад бас 13 даа бас нэг Тэгэл газар газрынхан барьцаал явчихна. Тийм ээ, тэгдэг яг яг үнэ. Та хэдэд үзэхэд хүртэл сонирхолгүй шүү дээ энэ чинь.